бүрлийн дарга ирэх мөшөөдөө Оёрдын сайд ерөнхий сайдар томилогдох үед эдийн засгийн хөгжлийн яам цахим яам байгуулах саналаа их хурлд танилцуулж ирсэн. Энэ улс төрийн саналын дагуу одоо мөрдөж байгаа засгийн газрын хуульд эдийн засгийн засаг хөгжлийн яам цахим хөгжил харилцаа холбооны яам гэсэн хоёр яам байгуулах санал үүнтэй холбогдуулаад засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд энэ чиглэлийн өөрчлөлт, засгийн газрын бүтцийн тухай хуульд бас энэ чиглэлийн өөрчлөлт оруулах санал, энэ хоёр яам байгуулахтай холбогдуулаад одоо мөрдөж байгаа хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдийг боловсруулж бүтц бүрэлдэхүүний хуулийн талаар ерөнхийлөгчтэй зөвшөөрсөн үндсэндээр энэ хуулийн төслийг өргөн мэдүүлсэн гэдгийг танилцуулж байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хоёр яам байгуулах төсвийн саналыг 2022 оны төсвийн хуулийн төсөлд тусгасан. За, гуравдугаарт энэ хоёр яамны суурь болох үндэсний хөгжлийн газар харилцаа холбоо мэдээлэл технологийн газрын газрууд үйл ажиллагаа явуулж байгаа. Улсын хурлаас шийдвэр гарчих юм бол энэ хоёр агентлагийн суурин дээр шинэ яамуудыг байгуулад явчих тооцоотой байгаа гэдгийг их хурл танилцуулж байна. Энэ саналыг хэлэлцэж зөвх шийдвэр гаргаж өгөхийг хүсээд авахнаас баярлалаа. За, төслийн талаарх төрийн байгуултын байнгын орооны санал төгөлтийг төрийн байгуултын байнгын ороонд дарга улсын их хурлын эрхэм гүшүүн Жамингийн Мөнх хот танилцуулнаа.